Манай аав өөрөө ер нь намайг хүүхэд байхаас авахуулаад ер нь архи тамхи гэдэг зүйл хэрэглэдэггүй. Манай гэр бүлийн уур амьсгал аав нь архи уухгүй, тамхи татахгүй тийм гэр бүл өөрөө угаасаа тийм маргалдаж хэрүүл үүсээд байх зүйл их багатай. Тийм илүү тайван гэр бүл. Одоо өсөж төрсөн, одоо миний энэ спортод одоо амжилт гаргах хамгийн том нөлөө үзүүлсэн болов уу гэж боддог. Аав нь ирээд архи уурдаг, хүүхдүүдэд айлгаж хичээдэг. Тэр айлаас бол том тамирчин сэтгэл зүйтэй хүүхэд төрөхөд аягүй хэцүү болов уу гэж миний хувьд боддог. Одоо хүүхдүүдийг ингээ багасаа ингээд айлгаад няцарчсан тийм хүүхдүүд бол том болоод тэр зүйл нь хэзээ ч тавигддаггүй. Дуртай зүйлийг мэдэхийн төлөө аав ээж нь тусалдаг. Юунд дуртай юм, юунд илүү их одоо чадамжтай юм, авьяастай юм гэдгийг одоо нээж илрүүлэх нь одоо аав ээжүүдийн үндсэн үүрэг. Тийм болохоор одоо бидний хамгийн гол чухал зүйл, аав ээжүүдийн хамгийн гол үнэтэй хүүхдүүдэд үлдээх өв хөрөнгө бол одоо эвдрээгүй тийм ирээдүйг бүтээх нь л хамгийн чухал байна. 365 эвдрээгүй ирээдүйг бүтээе.